Нэвтрүүлгийн эвэн тэтгэгч зүрхний цохилтмитэй урагш тэмүүлэх Секо. The sea taught me, we humans are only just beginning to understand the world that lies hidden underwater. Discover your planet. Seiko Prospects. Дэлхийн цаг гоёлчин үеийн үзэсгэлэн худалдаа 2018 оны 10 дугаар сарын 19-ноос 11 дугаар сарын 4-ний дуустал World Watch and Jewelry Fair. The sea taught me, we humans are only just beginning to understand the world that lies hidden underwater. Discover your planet. Seiko Prospects. 19-р зууны сүүлчийн 20-р зууны ихээр хүүтэй айл бэр сонгож гэрлүүлэхдээ сүй бэлэг хүргэж албан ёсоор бэр хуух ёсон үлддэг байжээ. Бэр болгох хүнээ сонгосны дараа сайн өдрийг товлож хадаг тавих ам сонсох ёс гүйцэтгүүлэхээр өөрийн зууч болгон үр хүүхэдтэй 2-3 хүнийг хадаг бэлэг сэлхтэй явуулдаг байжээ. Хошуу ноёны зөвшөөрлөөр энэхүү ёслыг хийдэг байсан бөгөөд үүнийг монголчууд боож богтлох ёс хэмээн нэрлэдэг байсан байна. Ингэж богтлож явахдаа өглөөний нарнаар хүүхний мэнгний өнгөтэй аавгаар нүүрийг нь бүтээгээд будаатай цагаан уудыг хоёр гарт нь углаж боож авдаг ёсон. Үр хүүхдийнхээ нялх байлчир үед нь хадаг өгч эрэм болохыг өндгөн сүй тавих ёс гинэ. Сайн байцгаана үзэгчдээ. Түүхэн гэлхээ нэвтрүүлгийг эхлэж байна. За, SBN телевизээр явуулдаг түүхэн гэлхээ нэвтрүүлгийг та бүхэн мэдэж байгаа. Угсаатны зүй соёл түүхийн талаар та бүхэнтэй ярилцдаг, эрдэмтдийг урьдаг. Тэдний санаа бодлыг сонсож та бүхэндээ одоо мэдээлэл хүргэдэг ийм нэвтрүүлгээ. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгээр бол гэр бүл судлаач намжил шинжлэх ухааны доктор профессор оролцож байгаа. За түүнээс гадна бол доктор профессор оюун чимэг гэдэг ийм хоёр эрдэмтнийг ураад байгаа. Тэгэхээр та бүхэн бол сая миний хэлснээр явна тухай ярилцах байгааг бараг таамагсан байж магадгүй. Энэ удаа гэр бүлийн тухай ярилцсан. За монголчуудын уламжлалт гэр бүл ямар байсан юм, гэр бүлийн соёл ямар байсан юм, одоо цагт ямар байгаа, ямар шаардлагууд тулгараад байна гэх мэт зүйлсийг хөндөж ерөнхийдөө ярилцъя гэж хоёр эрдэмтний авлаа. За сайн байцгаана уу. За тэгээ өнөөдөр хуучин монголчууд ер нь одоо гэр бүлийнхэн дүр зургийг одоо аваад үзэх юм бол ямар шүү одоо гэр бүлүүд байж вэ? Энэ талаар яриагаа эхлэе гэж бодож байна. Тэгэхээр одоо гадаад орны эрдэмтдээс асуудаг. Танай улсад гэр бүл хизээ үүссэн юм бэ? Гэр бүл үүсгэх гэдэг тийм ээ. Тэгэхээр зэрэг юу үлээ гэж ингэж хариулдаг юм. Би судалгааны хувьд ер нь өөрөөсөө асуулт тавьсан л да. Энэ гэр бүл чи ер нь энэ манай нийгэмд яриад байна шүү дээ. Нэг бол Чингис хааны үеэс л үүссэн юм шиг. Нэг бол хүннүгээс ч үүссэн юм шиг л яриад байгаа шүү дээ. Тэгээ энэ үгүй энэ гэр бүл бол нийгмийн төөх үзэгдэл учраас энэ ихтэй байх ёстой тэгээд эртний судлаа олдвор дээр тулгуурлаад судалгаа хийгээд үзсэн чинь лавл одоогоос 50000 жилийн өмнө энэ Төв Азийн сайхан нутагт хос гэр бүл үүсчихсэн байсан байна. Тэгэхээр 5-6 мянган жилийн турш чинь манай өвөг дээдэс чинь оюун санааны уламжлалын хүрээнд үеэс үед тэ нөгөө үүсгсэн соёл уламжлалаа улам сайжруулад ингээд өвлөж ирсэн байна. Би энд 3 зүйлийг л хэлэх зүйтэй болов гэж бодож байна. Нэг эрт үеэс монголчууд яагаад энийх нутаг дээр цөөхөлөө аваа байгаад байсан гэж ингэж үзүүлэрөөсөө л ургийн холбоо тэр цадаг одоо мэдүүлэх гэж удан бусааг нь мэдүүлэх. Тэгээ хоорондоо хэлхээ холбоогоо одоо сайжруулах. Тэгээд эв нэгдэлтэй байх. За тэгээд яг улс төрийн бодлогодоо нөлөөлж байсан тэр нь ашиглаж байсан тал бай. Нэгдүгээр асуудал энэ. Тэгэхээр энэ олон зууны турш яваад өнөөдөр хүрээд ирсэн. Бид өнөөдөр нарийнтай ярил огтоо оггүй юм нэг тиймэрхүү болчлаа шүү дээ. Хоёрдугаар асуудал бол монголчууд энэ их соёл уламжил бол тэр монголчуудын Азийн орнуудад байдаг их гэр бүл гэдэг. Одоо баруун гэр энтер гэж ярьдаг шүү дээ. Тий одоо олвол 3-4 хамтрал өөр хүүхдтэйгээ буучигнаад их гэр бүл дээр суурилж ирсэн. Ийм онцлогтой. Тэр бусад
одоо Европ өдрөгээд ирвэл ялгаа нь энэ байна. Тий. Гурав дахь нэг онцлог зүйл ерөөсөө нэгэн Монгол гэдгээ ойлгоод ерөөсөө та ямар тэ нутгийн ямар овгтон байна тэр овгийнхаа доторх ёсыг л эрхэмлээд ирсэн баг. Ерөөсөө тэр нь нийлээд дээд талдаа нөгөө Монгол соёлдоо нийлж ирсэн. Би энэ гурван зүйлийг л одоо их чухал үзэж байгаа. Тэгээд дээр нэг чухал асуудал бол энэ үйл явцад бол монголчуудын нэг айхтар эрхэмлж ирсэн зүйл ерөөсөө харилцаан дотор хүндэтгэх ёсыг эрхэмлж ирсэн ийм ард. Мэдлэх, зочлох, хүндэтгэх ёсонд энэ гурвыг хадгалаад ирсэн. Ийм дөрвөн зүйл дээр л би одоо бол айхтар бол юу тэр Монгол улсын соёл одоо тийм ээ тогтон жиржүүдэл гэж ингэж л боддог. Тэгээ ерөөсө хүнүүгээс аваад ингээд одоо Чингис хааны үеийг л ингээд үзээд ерөөсө уламжлагдаад ирсэн байна. Манжи үед бол мапантай болж ирсэн. Тэ янзын одоо түлхэлтээр гадны манай ёсыг бол өөрчлөх гэж оролдсон. Тэгээд яг тэгээ сүүлийн үед бол социализмууд яг үзэл сурталчилсан ч гэсэн соёлын элементүүд бол хадгалагдж ирсэн л байна. Энэ оюун чимэг доктор саянтай холбогдоод хэлэхэд за та эхлээд ярьчих. Тэгээ би танаас нэг асуух байна. Тэрөө одоо намжил докторийн хэлдгээр энэ тэр их гэр бүл, ерөн гэр бүл үүсэх түүхтэр би одоо таны нэг түүхэн сэдвээс авсан нэг одоо жишээлбэл манай гэр бүлийн юун дээр цэнхрийн агуйд зосоор ийм гэр бүл байсан гэдгийг баримтлсан тэр ихийн эрхт ёс гэр бүл тэмдэглэсэн зосон ийм тэмдэглэгээ гэдэг байхгүй. Тэгээ цэгүүд тавьсан. Ингээд яг энэ шиг одоо эмэгтэй нэрхтэйгээ хөтлөөд бас нэг хүү маягийн хөтлөөд тий. Тэгээ тэрийг ингээд цэглээд энэ гэр бүл ингээд байсан гэдгээр яг тэр нь бүр уламжлал болгож тэрийг илрүүлсэн л дээ манай доктор. Тэр бол хатан дээр чи юм соёнж ажигсан. Цаашаа явж байгаа 3 хүн баг. Голд нь эрхтэй аав нь. Баруун гар талд нь эхнэр нь. Зүүн гормоноос нь хүүхдэн чаргуулдчаад цаашаа явж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь одоо 20,000 жилийн дэртэй гэхээр. Тий. 3,000 жил. Тэгэхээр энд юу байна вэхээр нөхөр хүн эхнэрээ баруун талдаа хүндэтгэж явж явдаг. Нэг ёс харагдж байгаа. Хоёрдугаарт хүүн эцгийнхээ талд охин ихэнх талд тэр хүү байдаг нэг хүүгийн тодорхойлцсон тийм ээ. Тэгэхээр энэ явцсан зураг тэгэхээр Монгол улс өөрөө түүхэн цаг үеийн бас ер нь хэртнэ гэдгийг харуулах нэг илэрхийлэл байхгүй. Тийм учраас одоо хүртэлх энэ цаг үед энэ гэр бүл чинь өөрөө бүр ингээд шинжлэгдээл болон боловсронгоолоод тэнд одоо эрхэмлэх хүндэтгэх ёс заншлууд нь одоо дэлхийд бас байхгүй. Тэгдсээр хагаад өнөө хүртэл одоо хэдийгээр хорим найр их өөрчлөгдөж байгаа хэдий боловч уламжлалт өөрийнх нь одоо тэр уугуул шин чанарын янз бүрийн шинж тэмдгүүд нь хорим найранд нь хадгалагдаад ирсэн юм байдаг тийм ээ. Тэгэхээр та бол одоо насаараа ч гэх юм уу маш олон жил нөгөө хоримын ордонд одоо зохион байгуулж удирдах ингэж ирлээ. Тэгэхээр хоримын ордон дээр ингээ харж байхад нэг хоёр хос ингээл гэрлэх болохсоо зэрэг хоёр талын ах дүүсгээл бараг тэргээр чинь дүүр юм болоод байдаг тийм. Монголчуудад одоо энэ гэр бүлсэг байдлынх нь нэг одоо чинь илэрхийлэл ингэж харагдаад байна уу? Газар тийм байна. Ямар байна? За яг энэ дээр бол бас түүхийн судалгаа байдаг л да. Ер нь бол яг хөө Чингисийн үеэс судлагдж ирсэн илүү одоо илэрцэгтэй тодорхой болоод байгаа. Тэгэхээр Чингисийн өөрийнх нь гаргаж ирсэн дээр 1206 онд гарсан их засаг хуулийн дээр ерөөсөө гэр бүлийн үн цэнийг дээдлсэн маш мундаг хуулиудтай. Яг тэрэн дээр ер нь хүн эхнэр авах юм бол за эхнэр авах төрлүүд жанр өөртөө одоогоор ярих юм бол богтлох, хуйлах, одоо гуйх гэж сүйтэй авах энэ. Тэгэхдээ гэр бүлийг одоо эхнэр авахдаа та заавал гэрлэх ёслыг хийж явах хэрэгтэй. Энийг бол хийн гэдэг бол тэр гэр бүлийг хүлээн зөвшөөрч манайхаар бол баталгаажуулж гин гэсэн үг. Тийм учраас тэр гэрлэх ёслыг ямар нэгэн байдлаар одоо тэнд ихнэр авч өгсөн ч яач вэ нэг төрлөөрөө өөр. Тэгтээ заавал ёслыг ийн. Тэр ёслыг хэн удирдахгүйгээр хонжин гэдэг цолтой тайжийн хэрэгмний зэрэгтэй тийм одоо 20 удирдагч тэрийг бүх юмын ёслыг зөв зүйтэйгээр хийж чад. Тэрэн дээр бүх одоо ах トゥ амараг төрөс хадан бүгдээрээ нийл. Тэрний өмнө ерөөсөө удам угсаа гарал юм цус ойртохгүй бүх тэр юмнуудаараа тохируулна. Төлөвүүдийг тохируулна.
өдөр судрын тохируулна тийм ээ. Жил усын тохируулна, ааш зангийн тохируулна. Үнэхээр энэ одоо эхнэр болох хүн энэ айлыг авч. Тэгээ гэр болох ч байгаа хүндээ монголчуудын нэг уламжлалын сони юм байгаа шүү дээ. Одоо ингээд гэрлэлээ гэхэд гэр бүрэхэд ч тэр хурим хийхэд ч тэр ахан дүүсээрээ тус тусдаа юмаа цоглуулад нийлүүлээд дараагийн өрхийг тасалж байдаг тийм ээ. Тэгэхээр өрхийг таслахаар ерөөсөө одоо өөр уламжилж ирсэн ахын соёлоосоо эхлээд хувцсны соёл бас байна. Өмсгөл зүүс бүх юмыг хэн бэлтэх үү? Яаж бэлтэх үү? Тэрийг бүр хуваарлдаг. Тэр энж өгдөг асуудал чинь тэр одоо тухайн одоо ирсэн эмэгтэйгийн бүх одоо шин чимэг зүйлтэд одоо тос болох, нэмэр болох тэр юмнуудыг өгч мал таслуулдаг байсан байна л. Тэгээд одоо энэ нь бол одоо хүртэл боломжигдаад нөгөө сүү тавихтаа инж болгож одоо бэлгэсэлтэй байр яхан дусны аавган нэрж төрүүлж гуйдаг гэл ингээд бүх юм ёстой. Тэгш сайхан дүүрхийн тулд сонгоо тоотой хүн орчтой сүү бэлгээ гардуул. Амьдрал үнэхээр болохгүй тохиолдлоор ч гэдэг юм уу иймэрхүү байдлаар эсвэл одоо ах дүүсгүй хүмүүс л ингэж жаахан зөвөр хоёр хүн сайн дураар нийлж байгаа юм шиг хандлагатай байх болохоос биш. Бусад үед бол ийм хүндэтгэлтэй л байх ёстой юу? Хэрээрээ хийж байсан. Хэрээрээ хийж байсан. Тэр нууцчаг үзэхэд байна шүү дээ. Гэрлэлтийн хэлбэр 14 хэлбэр байна. Нууц төвшин дөө. Хайр дурлаар нэг л байна. За ямараас ч гэсэн булаасан, сойрхсон тий ямараас ч гэсэн ураг тогтоод гэр бүл болоход заавал ёслол хийсэл байна. Тэгээ Чингис хаан чинь захиасаа үг гол одоо хүүхдүүдэд хэлж өгдөг. Цаад улс төрийн утгатай үг байна л да. Энэ бол ер нь дээр үеийн шүү. Ерөөсөө Чингис хааны үеч биш. Эрт дээр үеэс монголчуудын нэг тэр нэгдмэл эв нэгдэлтэй байхын үндсийг тэр гэр бүлээс ураг тогтоох гэрлэлтээр л бий болгож байна. Улс орнууд хүртэл одоо дипломат ясаар нөгөө гүнж барих ураг тогтоох гэдэг тэр чинь бүр хүнийгөө үед чил байсан. Хожуу манжийн үед чил байлаа. Одоо овг аймагуудын хооронд чил байна. Тэгэхээр энэ бол гэр бүл бол нийгмийн одоо оршин тогтоох үндэс. Эв нэгдлийн үндэс юм аа. Нөгөө нэг ийм үг байдаг шүү дээ. Одоо гэр бүл бол одоо төрийн хамгийн жижиг хэлбэр учраас гэрлэх нь төрийн ёслын юм маяг юм а гэсэн нэг юм. Тийм учраас одоо гэр төр болоос төр ус тий айл гэр ингээд холбоотой. Айл гэр байхгүй бол ямар төр байх. За тэгвэл эндээс бол та нар эрдэмтдийн ойлгож байгаа нэг зүйлийг олон үзэгчдэд тайлбарлуулъя гэж бодож байна. Тэрний юу гэхээр үнэхээр улс эв нэгдэлтэй сайн бай гэвэл цаашаа ирээдүйд одоо эрүүл сарвал хүчрхэг үндэстэн бай гэвэл гэр бүлийн асуудал дээр л анхаарч явах ёстой биз. Эрт цагаас монголчууд хүргэн бэрээ шинжлэх боломжтой байжээ. Айл гэрийн сүлд өмөг түшиг болсоор ирсэн эзэн хүн нь алсын хараатай, хол ухаантай, өршөөн сэтгэлтэй, эв найртай эрхэмсэг ёсыг сахиж чадвал айл гэрийн эзэн болж чадна гэж үздэг байна. Харин бэрээ шинжихтэй удам харал, ааш цан, бие айлбар, цай зүс, ёс журам, ажил хичээнгүй байдал, эрдэм мэдлэг зэрэг долоон шинжийг шинждэг байжээ. Тэгэхээр ерөөсөө эв нэгдэлтэй байна гэдэг дээр тэр гэр бүлийн одоо оршин тогт хэлбэрэн тэр үнэнч байх. Тэр гэр бүлийнхээ төлөө үйл ажиллагаа одоо сэтгэлээрээ зүтгэх гэдэг шиг садар самуу явдал ямар юм бол маас өндөр том одоо хариуцлага өөрүүлдэг бүр гэр бүлээр нь үнэхээр одоо садар самуу явах юм бол үеэр нь тэднийг одоо буруушаадаг тийм. Хуульчилсан байж. 3 хуулинд заасан байна шүү дээ. Тэг засаг. Тэгээ халах журам. Тэгээ ойл Монгол. Энд хоёр зүйлийг бүр энэ хуульд анхаарсан байна. Нэгдүгээр зүйл бол Монгол улсаа орших үндэс бол эдийн засгийн үндэс мал гэдэг. Малын хулгайтай тэмцгээл ёстой хураан заасан ингээ заалтууд байна. Бүгдийг заасан. Хоёрдугаар асуудал энэ Монгол улсаас орших үндэс нь бол гэр бүл. Тэр дотроо бүр эмэгтэйчүүд, охид бүсгүйчүүд гэд айхтар анхаарч заасан. Тэр дотор ч одоо ингээд охины хүнжлөөс татвал
гээл ихэж хуулийн заалтгүй. Тэгэл хөлөөсөн татаа цаашаа өөртөө орсон бол яах вэ? Тэгээд бүр чанга хууль заалтсан биз. Ингэж манай дээдсүүд бол энэ хоёр үндсээ бол айх таадах. Тийм бохтой ихнэр тэнгисэн бол энэ төр гэж халах журам энэ заалтгүй шүү дээ. Нарийн заасан. Тэгээд эцэстээ хөрөнгөний хураан цааз. Тийм л байсан юм. Тэгээд одоо энэ гэр бүлийн хуулинд бол хариуцлагыг л чангатгаж өгөх. Нөгөө нэг муртцсан. Тал нь бол одоо энэ гэрлүүлэхэд гэр бүлийг бүрдүүлэхэд энэ чинь нийгмийн нэгж бүрдэж байгаа учраас удам судар ах дүүс амраг садан элдв юмныхаа одоо жишээ нь юмыг хардаг тийм цаг хугацаатай энэ төр байсан тал байдаг тийм ээ. Энэ талаар та хоёр маань. Тийм тэгэхээр ер нь бол сүй тавихынхаа өмнө ам турши тий бас нэг тэр эмэгтэйгийн тэр одоо болох ёстой хүний одоо таних одоо үйл ажил явуулсан. Очиж одоо асуудаад яриа өдөөд уул усаа мэдэж гэнэ үү, малаа одоод мэдэж гэнэ үү, хүний хүнддэх ёсны тэр ам турших гэдгээс өмнө тэрийг тагнадаг. Тэгээд жил усын мэддэр тэгжээж очиж гойно. Тэгтээ гуйхтаа ерөөсөө тэр хүний тэр хүүхдийн тэр одоо эмэгтэйгийн бас ёс суртахууны талын илүү их анхаарна. За хүнтэй аав ээж ах дүүс нь өөрөө хэр хүндэтгэлдэг ажилд ямар ингэ алхаа гисгээ. За тэгэл бие авч явах соёл тийм одоо ерөөсөө тэр яриа хөөрөнөөс нөгөө 5% нь танигдаад байна гэдэг шиг яриа хөөрөнөөс тэр хүний байдал тэр ерөөсөө айлын удмын хүмүүжлийн шин чанар нь харагддаг шүү. Тэр ихээр алга бол хүн алга. Энэ охин чинь хүүгийн эхнэр маань болоход энэ үр хүүхд удам залгаж чадах уу гэдгийг хүртэл шинжилж байсан байгаа. Тийм. Үр удмаа үлдээх. Тэр үндэстэндээ тус нэмэр болох хүн ам бүлээ нэмэхэд маш цэвэр ариун уур хянамгаа ханддаг байсан биш тийм ээ. Тэгээд өөр хаттын дугуйлан хүртэл аюу дайч банкын хүрээнд ажиллаж байсан байгаа. Монгол гэр бүлийн доктортой байх үндэс юу байл гэвэл тий одоо ёсоо барьж ургадлах тэгээд тэ гэрлэтийн ёслолыг зөв хийх хүнээ таних тэндээс эхлэх ёстой гэсэн санаар бол орж байна. Гэхдээ одоо гэнтхэн нөгөөдрөл ингээл за яаж нэг охин дагуулад хүү авчих. Үгүй миний хүү чинь хиний хүү ямар ч ойлгомжтой гэдэг. Одоо ингээл сал чагцахгүй гэж ярьж байна. Тэгэхээр ихэнх нь бол ер нь одоо цагт бол өөрчлөгдөж л дээ. Одоо гэнт нэг охин дагуулад ороод ирдэг. Үгүй бол нэг хүүхэн дагуулад ороод ирдэг. Тэр бүр айл хэдийн яаж гсэн тийм ээ. Тэгээ энийг залуучуудад ярихад залуучуудын ёс ч өөр байж тийм ээ. Бид та нарын үед бол одоо нэг хүнтэй суух хүртлээ өөрөө чанд сайхан өөрийгөө хамаад цаглах журмаа барай явдаг. Тийм үе байж. Одоо бол хот сууршил, орчин үеийн нийгэм, гадны соёлын нөлөө гэдэг ингээхлээр зэрэг залуучуудыг тэр бүр тэгээд бай гэж хэлээд байх. Болцоо бас байхгүй юм тийм ээ. Гэтэ түрүү одоо ярьлаа шүү дээ. Хууль гаргаж байна. Хуулийн юунд одоо хариуцлагын системийг дутуу оруулж байна гэх. Тэгвэл энд бид нар бол ер нь эднэрийг бэлтгэх тэр гэр бүлд бэлтгэх хүүхдүүдийн сургалт гэдэг юмыг багаас нь өгдөг тийм хөтөлбөртэй байх хэрэгтэй. Хөтөлбөр манад ерөөсөө байхгүй. Хүн хүмүүжүүлж одоо соёлжуулах эмэгтэй хүний физиологийн онцлогийн үе ямар үйл дагавар үүдгийг эрх хүүхдийн ямар энэ ерөөсөө байхгүй. Тэгээд сургалтанд заавал хамруулдаг. Дэлхийн хөгжилтэй Япон, Солонгос эдгээр чинь бүгдээрээ гэргийн сургалттай. Бүр дээд сургууль байна. Эмэгтэйчүүдийн их сургууль. Бага сургуулиас эхлээд за. Тийм алдартай. Ёс журам гэдэг чинь 100 жилийн түүх байна. Хамгийн сүүлийн жишээ. Тэр 100 жилийн түүхийн эмэгтэйчүүдийг бэлтгэн. Тэр эмэгтэйчүүд чинь ерөөсөө эмэгтэй гэдэг утгаасаа эхлээл яаж айлын гэр бүл болоод улс орныг авч явах хүртэл нь зааж шít. Хуучин чи одоо яг хуу зөнгөөр тэгтээ ээжийн болоод эгчнэр за тэгээд айл санхал тоот тэрийн тэрээрээ л одоо суралцаад ингээ явдаг. Гэхдээ яг нэг нүүдэлчдийн орчин. Тэгтэл нэг хажууд илүү зүйл гарахаасаа илүүгээр тэр орчны ёс суртахуунд баригдаад нэг ингээд нэг нуруутай айхан шиг нэг юм яваад байж тийм ээ. Тийм. Энэ цогцлбор ойлголттой бидний яриад байгаа зүйл олон юм шингээс ойлголттой. Тэгэд энд би нэг 3 зүйлийг л мартахаас өмнө хэлж. Энэ ёс дэвшилт уламжлалыг бодлого тусгаад авч явхад тий нэгдүгээр асуудал бол ерөөсөө энэ Монгол улсын иргэн юм болвол нэгдэл байх хэрэгтэй. За яагаад энэ хэлж яах нөхөр за сайн Бадуун самбуугийн чинь 2 3 намын дэнжигч гişүт. Нэг гэр бүл. Нэг гэр бүл. За
бас 2-3 шашны урсгалтай. Та тэр гандандаа гар, өвөө гандандаа гар, та тэр цуглаандаа очих. Ингэж байгаа. Бас хүний тэр дотор чинь нийгмийн байдлаас шалтгаалаад баян хүн, хоосон хүн, тий? Дундчны уус сууж байгаа шүү. Тэгээд айсан. Тий. Тэгээд ийм үе энийг одоо яаж нэгдэх вэ? Одоо ингэж ярьж танай ардын намынхан чинь гээл ингэж ярих юм. Галдагаан дотор. Тий? Гэхдээ тэгсэн танай ардсан хүн ч одоо дундаасаа гарсан нэг л Монголын төлөө явах хэрэгтэй. Тэгээд энэ тэр улс төрийн тэмцэл эрх мэдэл дээр тэмцэлдэг юм байгаа үе. Галдагаар ороод ирсэн байна шүү дээ. Монгол бүр айл дотор нараад. Айл хэрт энэ баг хүний энэ одоо задралд оруулах гэж байгаа юм. Одоо тэгээд яах ардын нам дуусгахтан дээр арчсан угаарч яриад ингээд цувруулах юм чинь нэгдвэл байж болно үгүй. Арчсан нам хүүхд адилхан төрийн залгамж толгой ерөөсөө байна. Энд их санаа зовж байгаа шүү. Тэгээ нэг манай иргэд нэгдвэл байдлаар хандах хэрэгтэй. Дээрээсээ л за энэ гэр бүлийн доторх хөдөлмөрийн хуваар тэрнтэй холбоотой нөгөө хүндлэл ёс гэдэг чинь одоо уламжлалт нийгэмд бол өөр байлаа. Жишээлбэл одоо А бол гэрийн гадна толыг хамдаа залан за тэгээд гэрийн гадуурх зүйлээ гол амжуулна. Гэрийн доторхыг ээж амжуулж ингэж явдаг мэт хоёр байна шүү дээ. хөдөлмөрийн хуваар нь өөр. Хөдөлмөрийн хуваар нь өөр байсан. За одоо ингээд дөрвөлжин байсан дараад хэн чамаагүй 8 цагийн ажлаас хэн чамаагүй төрүүлж ирсэн кофего чанад ингээд явчихдаг ийм хэлбэр өөрчлөгдөж шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ аавыг дээдэлдэг, илүү хүндэлдэг байсан тэр нэг аавын аяг маяг бүс малгай гэдэг дээдэлдэг барьдаг. Энэ нь бол одоо ёс төдий бэлэгдэл үлдэх юм а да. Одоо гэрээс ингээд гадагшаа болоод орч үеийн нэгэн болсон болохоор иймэрхүү дотроо хүртэл энэ яс зан үйлийн сонирхолтой зүйлс хүртэл одоо байсан байна тийм ээ. Энэ талаар нэг жаахан сонирхолтой ярил. Тийм тэгэхээр юу л дээ орчин цаг үед уламжлагдаж ирж байгаа ёс заншил өвлөх ёстой одоо юу вэ штэ заншлууд байна хэмжээнүүд байна. Эн чинь өөрөө дэлхийд даяарчлаач гэсэн хүний өөрийнх нь онцлогоо шалтгаалаад тэр одоо улс орны өөрийнхэн дээр уламжлалын ёс зүйгээс ёс зүйтэй хүн гаргахад улс орн л тэр ёс зүйг эрхэмлэн ш. Тэгтээ яаж энийг уламжилж ирэх үү гэдэг дээр бид нар одоо хитрхи их одоо юу гэдгийг задгаа тавьсан учраас ямар нэгэн тий даяаршсан задгаа тавьсан одоо дээрээ ч гэсэн хөлөө олохгүй энэ болгон чинь гэр бүлд нөлөөлөд нь шүү дээ. Гол нь. Тэгтээ бид нар төрөний яриа зүгээр орхидог тэр сургалт зан үйлийн уламжлалын алийг авч явах хэрэгтэй. Энэ хүн хүмүүжүүлэхэд өө хэрэгтэй. Хүүхдээ өөртөл аавынх нь эсрэг хүмүүжүүлж шүү дээ одоо нэгчүүд. Муу юм хэлэл аав чи хэлнэ шүү. Тий. Зарим нь тийм ээ. Тий. Тэгээ аав чинь хэлнэ шүү гэхээр зэрэг хадны мангаа болгоод байгаа байхгүй аа. Гэтэл аавтай нь зөвшөөрч тэр хүүхдийг ямар хүн болгохыг ярих хэрэгтэй байхгүй гэр бүл дотор. Тэрэн шиг ерөөсөө хүний уламжлалаас авах зүйлээж мэдхгүй, аль энэ авахд мэдхгүй, ямар уламжлалтай байсныг мэдхгүй, ерөөсөө хүүхдүүдийг ингээд задгаа тавьчих. Тийм учраас өнөөдөр янз бүрийн онгоо гараад идэг үстэй. Нэг гэрэл унтарсан чинь нөгөө дандаа нөгөө улсуудтайгаа харьцдаггүй, аль хүүхдүүдтэйгээ харьцдаггүй. Гэрэл унтраад лаа тавихаар нөгөө юугаа фэйсбүүкөө авахгүй болдго юм байгаа үстэй. Чөлөө гарлаа. Ирээсэн манайхан чинь гайгүй усууд байт юм биш тий. Гэжсэн гэдэг шиг тий тэрэн шиг тий. Яг тийм орчны чинь ерөөсөө энэ биднээс мөрдөх ёстой хууль дүрм журам энийг хэн бэлтгэх үү бүх тийм алдагцсан учраас хүүхэд зөнгөөрөө магадгүй тэнд байгаа багшийн хараа зөвхөл хийдэг юм уу эсвэл маш сайн багш байна уу тэндээс хүүхдийн хүмүүжил шалтгааллах гэдэг болчлоо шүү. Тэгээ уул нь одоо гэрүүлийн орчинд ангадаг зарчим байгаад байдаг. Тий. Энэ ёс заншид байна. Хий ёс заншид Монгол ёс гэж одоо яриахаа болий. Тэр бол агуулга. Тий агуулга. Тэгэхээр энэ дотор яах вэ зэрэг өнөө хүрээд ирсэн юм ин аваад явах нь аваад явъя. Зогсыг олоод явах нь хослуулаад явъя. Дээхийн шууд гээгээд явъя. Ийм шаардлагатай. Тэгээ өнөөдөр бид юу хүүхдүүдэд өглөөлөх үү гэдгийг энэ төр засаг тухайлбал манай Монгол улсын ерөнхийлөгч нэг ам нээгээд ард түмэндээ одоо хэлчихвэл тэгээ болох болов гэж бодож. Энэ аав ээжтэй энд юу байх вэ гэхээр ерөөсөө манай өнөөдөр Монгол улсын нийгэм бол ерөөс харилцааны сөрөг орчинд орсон. Тэгэл хүүхдээ хүмүүжил ихээр сургууль их хэсгээр буугаад байдаг. Энэ чинь хүчрэхгүй шүү дээ. Өнөө багшин заагаал гаргана хүүхдэн заа тэгдгсэн чинь гараад удамжинд гарахтай зэрэгэд нөгөө
сөрөг орчин үйлчлээд байдаг. Тийм учраас энэ нийгмийн орчныг эрүүлшүүлэхэд л одоо манай төрийн тэргүүн нэг хандаад өгвөл аяндаа ороод ирэхэд ийм асуудал болов гэж ингэж бодсон. Ерөөсө харилцаанд байна гэж бодсон. Харилцаа ямар байхын сэтгэлээс шалтгаална тийм ээ? Тэгээд сэтгэлээ засаад гэр төрөө засгээд байгаа шүү дээ. Тэгэхээр харилцааг л төгсөн болгох асуудлыг энэ одоо энэ нэвтрүүлэг энэ ийм ямар бол их сайн ярмаар ёс ерөөсө нийгэм ингээл телевиз ихэнх нь ерөөсө юу байна? Дандаа болох утгагүй ярьдаг шүү дээ. Тэгээд тарихыг одоо угаачиж байна шүү. Тийм үгүй. Гэхдээ яагаад энэ сайн сайхан гэр бүлүүдийг чинь яриулж болдгоо юм бэ? Аа? Сайн сайхан зүйл зөндөө бий. Залуучуудад ч байгаа шүү. Сайхан залуучууд, сайхан гэр бүлүүд байж байна. Тэгээ сайхан хүүхдүүд хүмүүсттэй хүүхэд байж байна. Тэгээ энийг бүр эхийн хэвлэгээс л сурах хэрэгтэй тэгж байгаа. Одоо гэр бүл гэж ярьснаас нэг юм санагдаж байна л да. Энэ аав ээжийн асрах, хүндлэх одоо тэгэл ахан дүүстэйгээ хэлхий холбоотой байх гэдэг ингээд амьдэрдэг байж монголчууд. Таны түрүүчийн хэлснээр том гэр бүл гэдэг категорид ордог. Ийм төрлийн одоо угсаатны амьдралтай ийм хөвшилтэй улсууд аа. Тэгэхээр одоо нөгөө ах дүүсээ мэдлцэх, аав ээжигээ хүндлэх тэр байдлууд чинь одоо бид нар чинь бүр одоо ухамсараараа аав ээжийнхээ төлөө байх ёстой, хүүхдийнхээ төлөө байх ёстой гэдэг ингээд далд ухамсараараа тэгээд ил ухамсараар айл айлнаар ингээд батлагддаг улсууд юм ээ. Одоо тийм биш зөвхөн эрх ашгаар харьцдаг маягийн гэр бүлүүд, маягийн хүмүүжлүүд бий болоод байна уу гэж харагдаж байгаа. Тийм нэг тэр их дийлэн хөшилтэй. Ерөнхийдөө бас манай монголчууд чинь ёс зүйтэй ард түмэн өөрөө тэр уламжлалын сайхан нандин ямиг авчиж байгаа олон одоо гэр бүлүүд аймаг овогч гэдэг юм уу ийм байна штэ. Одоо энэ удмын одоо найр удмын нэг ургийн баяр хийдэг болсон байна. Энэ ургийн баяр чинь маш хэрэгтэй. Нэвтрүүлгийн эвэн нэтгэгч зүрхний цохилт мэт урагш тэмүүлэх Секо. The sea taught me we humans are only just beginning to understand the world that lies hidden underwater. Discover your planet. Seiko Prospects. Дэлхийн цаг гоёл чинүүлийн үзэсгэлэн худалдаа 2018 оны 10 дугаар сарын 19-ноос 11 дугаар сарын 4-ний дуустал World Watch and Jewelry Fair. The sea taught me we humans are only just beginning to understand the world that lies hidden underwater. Discover your planet. Seiko Prospects. Хоолой сэрвэгнэж ханиалгах, хоолой хүндүрлэх үед та гоплит үрлийг хэрэглээрэй. Дэлхийн цаг гоёл чинүүлийн үзэсгэлэн худалдаа 2018 оны 10 дугаар сарын 19-ноос 11 дугаар сарын 4-ний дуустал World Watch and Jewelry Fair. Эдиулэс ургамлын эсийн уснаас гарган авсан эрчимтэй чийгшүүлэх ээлдэсэн. Арьсны гүндэн хүртэл чийгшүүлж өгснөөр таны арьс эрүүлжиж, зөөлөрч өнгө орно. Хитро вижитал серум. Еврош. The sea taught me we humans are only just beginning to understand the world that lies hidden underwater. Discover your planet. Seiko Prospects. Бяцхан гангараг Fox Kids Fashion дэлгүүрээс сонгоорой. Хаяг инх тайвны гүр наран пласа 4-р давхар. Хүүхдийн 100 наран мол 3-р давхар. Fox Kids Fashion. Дэлхийн алдарт Esprit, Timberland, Sensio, Fox, Zara Kids, Cortifage, Eva Zinjiri брэндүүдийн бүтээгдэхүүнийг нэг дороос авах боломжийг Fashion Bazaar дэлгүүр олгож байна. Хаяг 13 дугаар хороолол Hard Rock, Наран Place 2. Таны завыг хэмнэлсэн Наран Place, Fashion Bazaar.
Шин загварууд бүх салбараар худалдаанд гарлаа. Хаяг Наран Молл 1-р давхарт, Наран Плаза 4-р давхарт, Наран Плейс 3-р давхар. Эспри. Эрчүүдийн сонголт Францын Селио брэнд сонгогдсон бүх бараа 50% хямдрлаа. Наран Молл, Наран Плаза, Наран Плейс Селио. Албан ёсны бодлуулагч Наран. Дэлгэрэнгүй мэдээллийг Timberland Mongolia Pages. Цаг орой болсон байна. Энэ үед яагаад хан өрөмдөж болохгүй юм? Хажуу айлын бяцхан хүүг дөнгөж сая унтуулсан учраас. Яагаад зурагтаа хэд чангалж болохгүй вэ? Хөрш айлын охин маргаашийн маш чухал шалгалтанда бэлдэж байгаа учраас. Яагаад үсэрч тоглож болохгүй вэ? Доод айлын настай эмээ амарч байгаа учраас тэр. Сайн хөршүүд нэгнээ хүндэтгэж амьдрал ая тухтай байдгийм. Бяцхан ганцраг Fox Kids Fashion дэлгүүрээс сонгоорой. Хаяг инх тайвны гүр Наран Плаза 4-р давхар. Хүүхдийн 100 Наран Молл 3-р давхар. Fox Kids Fashion. Дэлхийн алдарт Esprit, Timberland, Селио, Fox, Zara Kids, Cortifei, Eva Lingerie брэндүүдийн бүтээгдэхүүнийг нэг дороос авах боломжийг Fashion Bazaar дэлгүүр олгож байна. Хаяг 13 дугаар хороолол Hard Rock, Narан Place 2. Таны завыг хэмнэлсэн Narан Place, Fashion Bazaar. Шин загварууд бүх салбараар худалдаанд гарлаа. Хаяг Наран Молл 1-р давхарт, Наран Плаза 4-р давхарт, Наран Плейс 3-р давхар. Эспри. Эрчүүдийн сонголт Францын Селио брэнд сонгогдсон бүх бараа 50% хямдрлаа. Наран Молл, Наран Плаза, Наран Плейс Селио. Албан ёсны бодлуулагч Наран. Дэлгэрэнгүй мэдээллийг Timberland Mongolia Pages. Хоолой сэрвэгнэж ханиалгах, хоолой хөндүрлэх үед та гоплит үрлийг хэрэглээрэй. Зүйн бэлэг гэдэг бол одоогийн хоор гэрлэлтийн баталгаа байж. Төв баруун нутгийн халагчдын дунд сүүг малаар хүргэж ирэх ба ихэвчлэн 5, 7, 9 гэх мэт сондгой тоотой байдаг бөгөөд хэмжээг нь хүүхний талд тогтоодог байж. Мөн сүй бэлэгт эвийг нийлүүлэгч цавуу, өөс эвэг дарагч хуурай, гал бадруулах хэд цахиур зэргийг бэлэгдэл болгож хүүхний эцэгт барьдаг ёстой. Гэрийн эхний галыг нөхөр насаадаг уламжлалтай бөгөөд энэ нь эцгийн гал уламтоос галаан таслалаа. Бид энэ галыг хизээж мөхөөхгүй авч болно гэсэн утга санааг илэрхийлдэг байна. Мөнгөн бөгж солилцох ёс нь бид нэг хүн болж гагнадлаа гэсэн утга санааг илэрхийлдэг байна. Ургийн баяр дээр тэр чин болохгүйгээ ярилцдаг. Хаана хэний хөвгт юу болсон нэгэ мэдэрдэг тий. За одоо зөвөр эвгүйхэн жишээ ярил нэг ургийн баяр дээр яг жирэмсэн найз охиноо дагуулад манай тэрний тэргээ танилцахад эгч дүүсийн хөвгтүүд ижсэн байхгүй. Хоёр өөр аа. Тий одоо нэг ба. Тий. Нэг танилцж мэдчихсэн. Танилцж мдээгүй учраас тэр чин одоо нэг ангиж байд юм уу хааж байдгийг тэгэл танилцсан хоёр үндэ нөгөө төрлийн юу илгэн авдаг гэдэг шиг их л ойрхон бай таарна шүү дээ. Тэргээрээ ингээд танилцчихсан очоод тэр манаа тэр хүүхдийн гэхэд тийм хоёр хүүхэд болцсон. Маш ойрхон. Тэгэл тэн дээр одоо ойлгох уу, унчих уу, тэр хүүхэд яах вэ тий? Ийм мэгнэлтэй юмнууд хэд гарсан байна.
Тэгэхээр зэрэг ерөөсөө тэр төрөүний ерөөсөө ихнэр авахтаа бүгдийн шинждэг тий таньж мэддэг. Бүх таньж мэддэг. Тэрнийг тэгээд бүр өндгөн сүү гэж байсан байна. Тэр өндгөн сүү чинь магадгүй эднийх сайн айл, эдний удам сайн энэтэй ураг барилцуулахыгээ бүр эртнээс ярьсан. Тий, удам судраа дээшлүүл. Тэгээд өсөг тусмаа одоо Чингис хааны нөгөө өсөөхөө аваач хэнийг хадаагийн тавилаа гэдэг шиг тийм ээ. Тэмүүжин тэрэн шиг ерөөсөө анханаас нь үнэхээр одоо энэ ураг төрөл барих барилга нь хэрэгтэй гэж байгаа бол тэрийг бодлоготойгоор хийж явж исэн юм шүү дээ. Тэгэхээр би нэг юм хийсэн байгаа юм. Цаашдаа чадлаа хөрвүүлэх юм. Би Эрдэнэ хотод юу яалаа 12 дугаар ангийн хүүхдэд аймгийн удирдлагатай хөөцөлцөөр байгаад тэгээд ерөөсөө гэр бүлийн харилцаа гэдэг нэг 10 цагийн хичээл оруулъя. Тий. Тэгээд хайр гэж юу, харилцаа гэж юу, тэр ихнэр нөхөр дээдлэх яс ураг мурга мэдэх гээд эрүүл мэнд тэгээд 10 цаг хичээл оруулъя гээд тэгээд 44 сурагч бэлдсэн. Сургагч. 22 сургуультай юм байна. Бүгд дэмжиад одоо хичээлийн жилийн 2 дугаар улиралд энийгээ заадаг болсон. Эрдэнэтэд. За энэ яг миний үлдээж байгаа юм. Тэгээ би Эрдэнэтийг нийлдэг. Энийг хизээч ямар ч нам төрийн эрхэнд гарсан Эрдэнэтэд хэвээрээ байна шүү. За гэж гэр бүлийн хичээлтэй аймаг. Тий. Яг энэ програм чинь энэ манай энэ боловсролын систем заавал тийм одоо хөтөлбөр байх ёстой өгүүлэгдэт байгаа байхгүй. Энэ чинь уг нь хуульчилж чухал энэ програм энэ төр чинь хүний хөгжлийн юун дээр яг эхнээс нь наваад ийм хичээл суртахууны энэ гэр бүлийн харилцааны хичээлийг заавал оруулах ёстой. Одоо бол яг гэр бүлийн хөгжлийн төвүүд гээд энэ бол дэвшил. Одоо яг бүтцэд ягаад хин нэгэнд ажил өгөх гээд бүтц илүү болгоод байна. Сайн даач бас биш байна. Гэхдээ энэ бүтц маань өөрөө жинхэнэ одоо үзэл баримтлалаа бариад хүүхдүүдэд жинхэнэ одоо нэгдсэн хөтөлбөрөөр заадаг. Тэр одоо яам нь энийг яг боловсронгуй болгодог. Энийг заавал үүж байх хэрэгтэй. Бид нар одоо яг төрөний хэлдэг шиг гуйж очиж заадаг шүү дээ. Цагаа гаргахаар тий сэтгэл өвдөд. Хүүхдүүдэд ийм ерөөсө дутмаг гэдэг байхгүй. Оюун чимэг даалгаврын ярьж байгаа маш чухал. Одоо таны ч гэсэн ярьсан. Яагаад гэвэл Монгол одоо гэр бүл нийгмийн анхдагч нэгж гэж үзэж байгаа юм бол тэрэндээ чиглэсэн тэрний боловсрол зориулсан тийм одоо сургалт тийм зүйлүүд байдгүй юм байна. Ялангуяа тусгаад хөрөнгийг гаргаж өгөх хэрэгтэй. Тэгээ тэргүй бол яаж хэрэгжих вэ? Ер нь нэг цохилтоор хийх ажил энэ Монгол даяар. Тэгээд уламжил болчихлоо гэж. Тий одоо энэ ерөнхий боловсролын ахлахын сургалтаас ахуулаад уламжлалыг харин одоо байгаа хүн ямар байх хэвтэй тэр яаж одоо энэ хэрэглээ ойлголт хайр дурлал чинь тэр залуу насных биш болчиход байна шүү. Бөө доошлоод бага анги тэгээд доошлоод цэцэрлэг рүү орчод явж байна. Тэр чинь яаж ойлгох вэ? Гоё охин. Тэгээд чинь хүмүүсийн сэтгэл зүй их өөрчлөгдөж байна. Бэлгийн боловсролын асуудал 19-8 дугаар ангид ярих ёстой болж байна. Эрт болчиход байна. Ийм болгоомжсон. Энийг чи ярихгүй шүү. Ярихгүй байна тийм. Юу яриад байгаа дэмий юм ярьдаг. Тэр бүх юм сонирхлын төвшин. Гэхдээ хүүхдүүд багасаа энэ их мэдээлэлтэй учраас төргөн боловсрч хөгжиж явах шиг байна тийм. Одоо хүүхдүүд бол энэ интернетээр ерөөсөө ойлгохгүй юм а хүүхдүүд авдаг аюул байгаа. За дээр нь одоо за бид нар уламжлалт талаар баахан ярьлаа. Одоогийн талаар ганц нэг юм яриа. Одоо энэ телевиз, олон сувгууд, гар утас, интернет гэд бүх зүйлүүдээр гэр бүл хяналтгүйгээр нэг уламжлалт үзлээсээ гадна хяналтгүйгээр маш их зүйл авах болчиход байна. Тэгэхээр энэ дээр одоо яах юм бэ? Одоо Францад бол сая бүр зарлчлаа. Нөгөө ухаалаг утсыг хичээл сургуулийн орчинд хэрэглэхгүй байхаар. Одоо хүүхдүүдээ нөгөө энэ виртуалын хит их мэдээлэлээс хамгаалж штэ. Хит их одоо задгаа байдлаас. Тэгэхээр манад бол одоо ерөөсө баримжаа алга. Одоо тэр хүүхэд 2 дугаар ангийн хүүхэд юу ч үзээд гар утсан дээр үзэж байгаа мэдэхгүй. Байхгүй байгуур тэр 120 сувг дотроос юугийн ч түүгээд үзэж байгаа юм мэд. Харин сая хэлээвэл хэрэглэх засгийн газрын хэрэглэх газрын дарга зандан шатруугаа ярьсан шүү. Сургуулийн орчинд гар утсаар хэлхийг 10 сарын 1-ээс хориглолоо гэж байна. За их асуудал гарна энэ дээр. Утсаар удирддаг болсон шүү дээ. Нэгсүүд хөөхтэй. Яг тэр асуудал гарна даван туулах хэрэгтэй. Энэ зөв шийдвэр байх л да тийм ээ. Тий. Анхны алхам л да энэ. Энэ мэдээлэлээс гадна хүмүүсийн анхаарал, төвлөрөл бүх юмыг ингээд ерөнхийдөө гэмтэж байна тийм ээ. Тэгэхээр гар утас гэдэг чинь уралдаал байна шүү дээ. Алт мөнгөн гар утас одоо юу юм тийм ээ. iPhone зон энэ төргээл хүлээж авахгүй тийм юм байхгүй болсон. Би бол эндээс эхлэх болов.
Тийм байна. Ирээдүгээ харахын тулд одоо бид энэ уламжлалт их ёс заншил юмнуудаа хадгалахаас гадна орчин үеийн хэв шинжийг хадгалахаас гадна иймэрхүү гадны хэрэггүй халдлагууд одоо жишээ нь 30 хэд миний шав хэлж штэ 2 3 настай хүүхдтэй гинэ 2 янзын уцтай гинэ нэг нь яг өнөө нэг мө жоох юм хар юм байдаг байсан штэ одоо над байтал байгаа тэгээд нэг нь бол тэр алгын шинэ том утас ухаалаг за тэгээд гэртээ очихоор тэр хараагаа тавьдаг хүүхэд нь авдаг нөгөө уцаа дээр тавьчихдаг. За яг их эцгийн бас нэг эрмэлзэл бий болж байна тийм ээ. Хүүхдээ жаахан буруу шүү гэдэг тохиолж байна тийм ээ. Бас л санаа авуустай л юм хэлж байна. Авуустай юм. Тэгвэр Тэгтэл одоо интернетийн захим хууль гэж бас манад өгүүлж л байгаа. Яг ярьж л байна. Одоо ямар ажлын хэсэг юу ч гарлаа гинэ. Гарцгүй тэрийг хэрэгжүүлэх нь чухал. Тохирсон заалттай л гаргамаар. За ер нь бол яг зөвхөн гар усны тухайд ч биш бид бол яриад байх юм тийм ээ. Одоо 20 хэдэн жил маш бид бол мэдж байгаа юм мэдээлэл их байна. Тэгээ хийж байгаа юм баг байна. Яриад л байх юм энэ 20 жил ярьлаа. Хийж байгаа юм би. Гэхдээ өсөлт хүлээлтэнд хүрэхгүй байна тийм ээ. Ялангуяа одоо гэр бүлийн тал дээр бол ерөөсөө юуг бол баримжааг болчихвол гэж байна. Гэр бүлийн талаар бол юу хөгжил дэвшил байхгүй гэж болохгүй. Хэн бүх одоо төрийн байгууллагуудад энэ гэр бүлийн асуудал, нийгмийн асуудал хариуцсан бүр тийм одоо төрийн одоо алчнуудтай болцсон. 20 жилийн түүхэнд одоо хинго мэдж байгаа тийм ээ. 94 5 онд ерөөсөө энэ гэр бүлтэй ажиллах нийгмийн ажилтан бий болох ёстой гэдэг Канадын, Шведийн туршлага гэж нэг хэсэг хүмүүсийг яаж байгаа сүүлд нь бүр одоо тэр үеэс чинь хүүхдийн эрхийн конвенц гэж гарч ирсэн тэр болормоод тэр үеэс эхэлж яваад энд бол өнөөдөр төрийн төвшөнд аппараттай болцсон. Ганцхан энэ нөгөө хуулиндаа бидний энэ юм чинь ёс зүйн талын энэ харилцааны талын хүнээ бэлтгэх сургалтын юмыг хуульчлах юм ямар нэг юмд өгөөгүйгээс энэ бол хин дуртай л яг уу тийм гэр бүл зөвлөгөөг төвч юм уу тийм сургалт ингээ хийгээд шүү дээ. Одоо бид нэр хоочин байсан бидний өчн нэг сэтгэл өвддөг гэдгээрээ нийгмийн өмнө тэгээд яваад идэг энэ хөтөлбөртэй байх, ягтаг байх ийм имийг нэг далаалт дээр гаргаж өгөөд энийг хэрэгжүүлэгч нар нь одоо өнөөдөр бүлдээ тавьд очиж. Тэд нар маань өнөөдөр харамсалтай нь энэ талын чим сургалтын юм дээр баг хамрагдсан байдаг тийм. Тэгэхээр энэ хууль нь гараад ирэх юм бол энийг бэлтгэдэг болсон хүчин чинь аянда ингээд бэлтгэдэг дээр хуулиа бариад. Одоо ингээд нөгөө нэг юм руу явахаар бушуухан дээр уралдаад гараад шиг гарахад бэлэн байгаа юм. За тэгэхээр хоёр эрдэмтэн маань сая бидэнд бол сургалт байх тухай, төрийн хууль байх тухай, төрийн бодлого байх тухай одоо ингээд ийм зүйлүүдийг ярьлаа. Тэгэхээр та хоёроос одоо юу гэж нөхөн товчхон яг эднэрийг нэг базаад яагаад бодлого хэрэгтэй юм, яагаад хууль хэрэгтэй юм, яагаад сургалт байх ёстой юм гэдгийг дахиад нэг давтаад мөн чанарыг ойлгуулсан нэг тийм өгүүлбэрээр хариулт авмаар байна. Тийм. Тэгэхээр одоо бидэнд бол бааз байна. Сургалтын тийм одоо хуулийг хэрэгжүүлэгч гэдэг юм уу? Хөтөлбөрийг хэрэгжүүлэх. Гэхдээ энэ бааз маань өөрөө хаанаас эхлэхийг мэдэхгүй учраас бид өнөөдөр тэр одоо гэр бүлийн тэр сайхан сургалтыг ямар үеэс нь яаж хэрэглэхийг, хэн хэрэг заах юм. Энийг одоо хэрэгжүүлэх тэр агентлагууд нь яаж хэрэгжүүлэх юугаа мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нар зүгээр ихэнхдээ нийгмийн халамжийн үйлчлэгээ болж байгаа ш хүн хүмүүжүүлж хүнийг сургах гэр бүл бэлтгэхийн асуудал байхгүй. Энэн дээр бид нэр одоо төр засгийн одоо шийдвэртэй бодлого нь хэрэгтэй байх юм бол энийг хэрэгжүүлэгч хүмүүс нь одоо бас зохиосоор бэлтгэгдсэн байна. Тэр аппарат бий боллоо, бүтцүүд бий боллоо. Энийг бид нэр одоо үнэхээр зүй зурштай ашиглахгүй юм бол тэр тэгэл одоо хүүхдүүд мэн яг одоо дураараа фэйсбүүкээс л юм олдог болох гэдэг шүү. Тэгвэл бид нэр ерөөсөө эцэг их багш төрийн ажилтнан тэгээ хэрэгжүүлж байгаа тэрийг дүгндэг яадаг тийм газрууд нь өөрсдөө үйл ажиллагаа чамд одоо явах хэрэгтэй. Хуулийн дагуу. Таны би түрүү хэлснээр хэлье. Тэр гэр бүл доторх их эцгийн зөв үйлгэр дуурайлж байгаа. Энэ би хэл сэтгэлийн нэгдмэл байдал одоо хамаарагдана. Жишээ нь одоо тэгэл намчирхаал тэ янз бүрийн одоо болохгүй юм яриад тэгээд дээр нь одоо бүр бодлогогүй үг хэлж байна шүү дээ.
Хараа өрөө одоо хачаа юм хэлж байна. Тэгэхээр зэрэг тэр гэр бүл дэх нэгдвэл байдал одоо ямар ч намын гişөө ямар ч шашин сүлсэн бай та баянч бай хоосон чонж бай ерөөсөө Монгол гэр бүл гэдэг нэг л юмруу бид хамт байх юм шүү гэдгийг их одоо олон том маань их бодохгүй бол эн чин дээрээс бодлого гараад ирлээ гэж үзэхэд гэр бүлд очихдоо тэрэг тэгээд үлгэргүй байдал дунд нөгөө бодлого чи хэрэгжихгүй л нэг ийм л байдал үүсчихэд байгаа. Тийм. Одоо хүнээл хөгжүүлэх. Өөр нэг асуудал бол одоо гэр бүлийн боловсрал гэж ярьж байна зөвлөдөө. Би бол юу хэлж байна вөхөр ерөөсөө энэ хүүхдийн хүмүүжлтэй их эцгийг оролцуул гэж байна. Сая хичээлийн жил тийм зорилт тавьсан яам. Оролцоо мэдэхгүй. Тэгэхээр би их эцгүүдэд юу гэж хэлэх вэ? Сургуульд юу гэж хэлэх вэ гэхээр ерөөсөө их эцгийн сургууль хүмүүжүүлэх мэдлэгийг дээшлүүлэхэд их эцэг санаачлагтай оролт сургууль тусал. Мэргэжлийн байгууллага тусал. Ингэж их эцгээ мэдлэгжүүлэхгүй бол хий шаардлага тань хий болчиход байна шүү. Бүгдийг онцлог харгалзахгүй эревинч бараг ялгахгүй шахал өөрийнхөө харьцаад өнөө хүүхэд нь оохт өөр болчихсон үгүй нь авахгүй тэгжил байдیں۔ Нэг иймэрхүүл болцсон хараа хяналтаасаа гарцсан хиний хүүхдтэй ямар хүнтэй нөхөрлөө энэ ийм ерөөсөө байхгүй болсон. Хуучин цагт хүүхдүүдээ бид нэр их барьдаг байлаа тийм ээ. Чи өөрөө үдшиж гарч болохгүй чи зингээ элдв юмд авч болохгүй за ингэж болохгүй. Гэт аав ээж өвгөг чи хамтгаа байж тээ дээр үед. Одоо бол хүүхдүүдийг тэгээд бариад байх болцоо байхгүй тийм ээ. Тэгэхээр ийм цаг үед бол барих биш л дээ. Цаг үе өөрөө шинжлэж байгаа болохоор тэр ямар хэм хэмжээнд байх ёстой тэр зааж сургах юм нь өгүүлэх. Тийм, уулын тэр зааж сургаал тэр хүүхэд ойлгож авч байгаа. Эцгүүд ч өөрсдөө юм мэдрэмжтэй байх ёстой яаж ажиллах уу, өөрөө яаж үлгэрлэх үү. Өөрөөсөө мэдлэггүйгээр одоо хүүхдээ хүмүүжүүлж байна. Одоо нэг дутагдал байна шүү дээ. Эхээчүүд өөрийн байр сууриас хүүхдээ мундагдаад. Хүүхэд ямар сайхан ойлголттой юу яах гэж байгаагаа хаатт. Ерөөсөө эртээр ороо тэг дарангуул маяг өөр юм байх. Хүүхдээ сонсохгүй бол. Ерөөсөө мо жоо хантник ч гэсэн сонсох хэрэгтэй. Тэ. Ингээ хааттай болчихсон. Тэгэхээр нөгөө хүүхэд нь буруу зөв найзтай болоод тэргээр яваад байдаг. Тэгээ манай энийг хардаа үгэнд орохоо болцсон. Ингэж хүүхдээ буруутгаад. Тийм учраас энэ харилцааны тэгээд тэр их эцэг сургууль хүмүүжүүлэх мэдлэгийг л бүр Монгол даяар зэрэг явуулмаар. Нөгөө Филиппинд ерөнхийлөгч нь хар тамхины дайн зарлсан гэдэг шиг ерөөсөө их эцгийн сургууль хүмүүжүүлэх мэдлэгийг 19 онд дэвшлүүлээ монголчуудаа. Манай ерөнхийлөгч тэгж хэлээд өгөөч. 19 он бол 50 жил байх. Янз бүрийн сонгуул юм гайгүй байгаа. Тэгэхээр энэ жилийг ашиглаад нэг ийм зарлам. Эрүүлийн жил мэл зарлдгийн тэр нь тэгэхээр яг нөгөө нэг дээгүүрээ очиж хаваачдаг гэдэг шиг маш олон одоо тэр чинь гэр бүлийн хөгжлийн жил болгоод тийм шоу маягийн үзүүлбэр маягийн юм байна. Тэгээд хамгийн соёл дөөн гарах нь харамсалтай нь 350 сая 3 тэрбум зарцуулсан гэж хараад. Тэр нь хаана хийнд очиж үйл ажиллагаа явуулсан гэдэг шиг тийм. Тийм Монгол улсын ерөнхийлөгчөөсөө телевизээр дамжуулж хүсэж байна. Гэр бүл судлаач одоо санд нэг байгаа. Ерөөсөө 19 оныг Монгол улсад эцэг эхчүүдийн сургууль хүмүүжүүлэх мэдлэг дэвшлүүлэх жил болгоё. Ард түмэн оролцооч гэдээ уриалж өгөөч л гэж хэлсэн. Тэр нь нөхөр энэ нэг хүн байхын учир гэдээ бид нэг 2000 оны үеэр үстэй нэг юм талхалтаа байна. Тийм давагдорж өксөж яг хэмдгээс урсан сэрэг зүйл гэж яхад. Тэгэхэд хүн байхын учир гэсэн нэг хөдөлгөөн гаргасан юм. Ахмад дээр. Одоо ахмад ингээд одоо ер нь гэмтэрийг их гараад байна гэсэн нэг төв жилийн үед тэр нэг 4-5 жил үргэлжлэл хүн байхын учир гэдэг чинь бүр улс орон даяар аян явуулсан байхгүй. Тэр нь ерөөсө хүн юм байхын учир ихээр юу байх ёстой? Нөгөө л их эцгээс аваад өөрөө үлгэрлэн дуурайдаг үр хөвгтөд зөв хүмүүжүүл. Тэгээ тэр нийгэмд хэрэгтэй хүн гаргаж өг. Энийг хилээд байдаг. Тэр маш тийм зөв зүйтэй л одоо бодлого л хэрэгтэй. Яаж хэрэгжүүлэхийг одоо орчин цаг үед хуучин гэр бүлийн талаар уучлаарай. Хуучин гэр бүлийн талаар нэг дотоод байдлын талаар нэг юм асууж хаад энэ нэвтрүүлгийг өндөрлөе гэж бодож байна. Хуучин ер нь Монголын гэр бүл чинь эцгийн эхийн эрхт гэж хинэн давмгайлдаг, хинэн дарангуйлдаг ч гэдэг юм уу иймэрхүү байсан юм. Эсвэл хин хинийгээ хүнддэг ийм зүү зохистой гэр бүлийн системтэй байсан юм уу, ямар байсан юм. Хүмүүс сайн занзаар ярьдаг байхгүй юу?
Тийм ээ, зарим түүхэнд болохоор ингээл гэрээ эзэн л дандаа ягаал зарцсан юм шиг ихнэр байж идэг л гээл. Ихнэрээ барьж зодоол ингэж идэг. Ийм байсан юм уу? Ямар байсан юм? Энэ талаар нэг ерөнхий ойлголт өгчмаар байгаа юм. Тэгэхгүй бол одоо манай дээд чи юугаар л ерөөс ойлгомжтой. Эхнэрээ хүндэл. Нөхрийнхөө үгийг сонс. Тэгээд харилцаанд тэгш байдлыг хангажад ажилласан ийм уламжилт. Энийг гэрээ эзэн гэж ойлголттой. Гэрээ эзэн гэдэг ойлголт яг хөө тэр харьцангуй түүхээр бол сүүлийн үед гарсан асуудал. Тэгээ одоо бол гендер гэдэг юм хажуугаар нь гадаад үг орчоод сарниулаад байх шүү. Ерөөсөө л гэр бүлийн харилцааны тэгш байдал. Эхнэрээ хүндэл, үр хүүхдээ ойлго, нөхрийнхөө үгийг сонс, харилцаа тэгш гэр бүл. Ерөөсөө л ийм л байсан Монгол байсан. Ер нь тэгж даран гуйлдаг тийм бол нийгмийн үзэгдэл аль ч нэгэнд бас байна. Байхдаа тэр нь бага байсан. Хөв хүний шинж байсан. Ерөнхийдөө бол монгол хүн бол ихэж дээцээ, хань ижлээ, хүнддэгдэг, ёс зүйтэй ард түмэн. Угаасаа ёс зүйтэй. Энэ уламжлал нь өнөөдөр зөв даяаршлын нийгэмд одоо юм үзэд нүд тайлахаараа илүү бурууг нь ойлгох юм уу? Тэрний чинь уг үндэс хүүхдийн хүмүүжлийг тогтоож хэвшүүлж байгаа тэр орчны нөлөөлөл буруу учраас эн чинь нэг тийм алдагдаад байгаа. Тэрнээс биш одоо өрхийн тэргүүн гэдэгтээ тэрий чинь хүнддэх үзэл аавын юм гэдэг өөрөө чи ярьдаг шиг хүнддэх ёс зүй маш их чухал байна. Тэргээрээ энэ уламжлал чинь явж ирээд өдийг хүрээд өнөөдөр Монгол орн барагд оршин тогтож байгаа буруу гэхгүй. Ягаад гэвэл гэр бүл нь өөрөө зөв зүйтэйс. Яг тийм учраас ерөөсөд бид нар энэ гоё ёс зүйтэй ард түмнийг яах юм өөрөөсөө эхлээл аав нь аав ээж нь ээж өөрөө үлгэрлээ дуурайж тэрийг ёс зүйтэй болохыг эрхэмлэх ёстой. Тэрнээс биш одоо тийм муу гэр бүл муу ард түмэн гэж бас байхгүй. За үзэгчид та бүхэндээ гэр бүлийн асуудлаар доктор Оюун Чимэг намжлагаа хоёртойгоо ярилцлаа. Тэгээ энэ хоёр эдэмтэн маань сая одоо сонин сайхан санаанууд хэлсэн тэрэн дотор ер нь гэр бүлийн хүндлэлд хорилцсон ойлголт хүндэтгэлийн юм бүр язгуур үнсээсээ нийгмийн нэг жижиг хэсээсээ байдаг учраас Монгол өнөө хүртэл ингэж явж ирсэн байхаа гэж ингэж бас хэлж байна. За нөгөө нэг нь болохоор Намжил докторийн сая одоо уриал гаргалаа. Өөрөөр Монгол улсын төрийн тэргүүн энэ нийгмийн жижиг эс ширхэг үндэс болсон гэр бүлийн асуудлыг энэ 19 оноос нэг анхаарал тавиад жил болгох ч юм уу ямар нэг байдлаар анхаарал хандуулаач гэж эзэмтэй өөрөө саналаа хэллээ. Энэ саналыг бол одоо үзэгчид дэмжиж байгаа байх гэж бодож байна. За ерөнхийлөгч бас сонсох байлгүй дээ. Сонсохгүй байхад наагуурхан ерөнхийлөгч иргэн тойронд байдаг улсууд бол хөргөн байз. Ямар ч байсан Монголын нийгмийн үндэс болсон гэр бүлийн асуудал 90 оноос хойш онцгой анхааралд өртөх тийм одоо бололцоо их бага байгаад ирлээ шүү л гэж ингэж хэлж байгааг дамжуулах юм аа. Ингээд үзэгчид та бүхэндээ өнөөдөр түүхийн хэлхээ нэвтрүүлэг өндөрлөж байна. Нэвтрүүлгийн эвэн нэтгэгч зүрхний цохилт мэт урагш тэмүүлэх Секо. Хоолой сэрвэгнэж ханиалгах, хоолой хүндүрлэх үед та гопли дүрлийг хэрэглээрэй.